Зохиолч Хумбарын Батманд. Хүний ганц л ирсэн бол. Өгүүлэг. Дайн дууссаны хойтон жил бүрхэг тэнгэрт бүүдгэр саарлаг эгээ татав. Дулам гуай бор жалгын амны налуу хөх хадны оёорт аргалтай аргаан түшин амарч суун. Өрн дорноос чих тавьж чимээ сураг сонсох хүсэл давтсан тэрээр шаргын говийн зүүнтэй сүүмэлзэх хөх цэнхэр уулсаас нааш хаяа сунган бараа ширтэн. Торойх бүртийнхийг хол ойр гэлтгүй сарвчлан. Тэр жилийн хавар үдээд шиг санана. Энэ дунд замаар дүрсгүй муу хоёр минь морьныхоо хөлийн тоосыг эргэж харан харсаар ташуура гоцгонуулж ямар нэг юм булаалдан биенээ нааш цааш нь үгтээж угзраад л морьныхоо хоёр тал руу говьрч дайвалзаад морь унсан согтуу хүн болж тоглолтгсон. Аав нь хаяада жаах юм балгачхаараа үеийн хэдтэйгээ нийлээд хөөрчгөн. Гол өксөж уруудан дуулж морьныхоо хоёр тал руу говьрч онгорч явахын хүүхэд нохой хоёр л хамгийн түрүүн олоод харчихдаг юм хойндоо. Тэрийг дуурайж хөхрөлцөөр инээдээ барьж ядан орилж хашгичин давхсаар л хүрээд ирдэгсэн. Морь зовоолоо та хоёр гэж муу эцэг нь чөдөр сураар ороо олгож л байдгсэн. Одоо яг түүн шигэ тэрүүхэн зайвар замаар нэг сайхан гараад ирээсэ билээ хэмээн бодсоор удаан суутал яг л өнөөх хүрэн дэлийн шилээр морьтой улсууд нааша давхиад орчих шиг болов. Дунд замаар тоос гарч харагдлаа. Нүдээ арчаад дахиад хартал яа харахгүй л хоёр морьтой хүн байхан тэр. Харин тэр жилүүдийн шиг тийм ч их хурдтай биш ажээ. Арай багахан тоос гарахыг ажвал газар чихтинх. Бас миний хоёр хүү цэргийн алба хааж эр бяр ухаан санаа тэгшэрсэн тул ийм бицээ гэж бодов. Өнөөх баг халдар маань хонь дагсан шиг билээ. Манай хоёрыг тэр танихгүй учраа давхиж магад. Хүргэн хүүхдүүд гэртээ байна уу алгуу гэж өөртөөгөө ярьсаар арагтайгаа үүрээд гэрийн зүг явлаа. Тэрээр энэ удаад харин тайга тулмааргүй ч юм шиг болов. Эцэг нь өнгөрчихсөн байдаг. Гэтэл би ингэж дорой харагдахгүй байта гэд өөртөө хатуурхаж арай жаахан чанга гიშгэд түргхэн явахыг хичээсээр хотныхоо ард талын толгой дээр гарч иртэл эмээлтэй морьд гэрийн гадаа уяатай харагдана. Харин өнөөх хоёр залуу бөөдөөс нь алхаад ирж харагдлаа. Тэрлэг малгай бүсийг ажвал тогтой аж. Дэрхэн зуур хоёр хүү минь бараг л мөн болохоос зайлахгүй дээ гэж бодон зог тусч толгой бүхийс хийж сарвчлав. Ээжийн горилго хаврын хөх үнаарт улам тодорч байв. Тэр хоёр хоорондоо зөөлөн дуугаар ярилцсаар аажуухан айсвэ. Нэгнийх нь ярилцсан цагаан шүд нарны туяанд гялс хийтэл баг хүү намнан, нөгөөх нь гараа нилээд хаялж алхахыг хальтхан харвал багын дээдх хүү хоёр мөн шиг харагдав. Хараажийн залуу улсууд болох нь алхаа гიშгэнээс нь илхэн. Эггэлай иш хөөрхис миний муу хоёр хүү ингээд хүрээд ирдэг байжээ гэж зүрхэндээ шивнсэн нь ажигласан хүнд бол бүдэг бодог сонсогдохоор байлаа. Ийхүү горилгодоо хөдлөгдсөн дулам гуай бүрчих тэвдэв. Арг дүүрэн өлөнчихтэй хөх аргал эмгний нурууг нилээд дарж байвч хажууд ирэхээс нь өмнө аргалаа буулгаад суух уу яах уу гэж бодох зуур аньсханд нь цэлэлдсэн
Нулимсаа гарынхаа алгаар арчлаа. Нулимсаа хорж ядан урагш зүтгэн сарвчлан байж дахин нэг болгоотол гордлогын цагаан салхи замхрав бололтой. 8 жил алба хааж ирсэн Илээдийн дараах хүүгээ таньж болсон юм чинь энэ хоёрыгоо яагаад танихаа байчих вэ гэж өөрөөсөө асуулаа. За бас аргачихгүй. Баг залуудаа явцгаас юм болохоор жаахан хувирсан юм биз дээ гэж бас л өөрийгөө зөвтгөв. Зүс үл таних залуучууд сайн байна уу дулмгай? Алив аргалыгт нь би үүрий гэтэл өө за яах вэ? Энэ бүхэн зур зүгээр дээ гэв. Та ядарч байгаа байлгүй дээ. Би үүрчихье гэж тэр хоёр хоёулаа ээлжлэн хэлсэн боловч хүүхдүүд нь бишийг мэдсэн дулмгай тэр хоёрт биш. Өөртөө жаахан дургүй хүрэн урагш алхангаа. За яасан сайн хүүхдүүд вэ? Гэхдээ та хоёр чинь одоо хэний хүүхдүүд вэ? Гэж нэг хэлэх гэснээ зогсож хажуу тийшээ гэлжийн. Миний хүүхдүүд л ингэж урдаас угтаж ирдэгсэн. Минийх биш ч гэлээ ойр хавь айл сахалтынхаа хүүхдүүдийг танихгүй бүтэлж байна уу та? Гэхдээ тэгээд яасан сүрхий санаа сэтгэл дэвсэх нь энэ вэ? Лавл манай энтхийнхний дүр төрх биштэгэ гэж элдвийг бодон дахиад л тэдний нүүр нүдрүү нь ээлжилж хэсэгхэн гайхсан харцаар хараад та хоёр хаанаас хаа хурч яваа улс вэ? Ягаад таньж мэдэхгүй залуучууд урдаас тосоод хотны захад ирсэн хойно аргал түлээ үүрж өгөх болчихов? Манайд хүн алгуу сүрхээ зуудаг нохойн хонь дагсан байх учиртай гэсээр гэрийн гадаа ирлээ. Хаврын шар өдөр багхан зэрэг салхи гарч өрхний оосор бүч дэрвэн. Гадаах чулуун хороо хашаан дотор хэдэн хурган шиг тоглохон тоглож хэвтгэн хэвтжээ. Гүлгэн нохой байхтаа тоглож дассан хоёр хүүгэн санж бэтгэрсэн цагаан зүрхтэй хөгшин хар нохойн сэтгэлийн хүлээлт болбоос дулмгайтай бараг л адилхан шахуу санж. Тэр хотны хөл рүү хөхөтгөн дээр салтаандаа хошуугай шургуулж цаграглан хэвтэж байснаа толгоогоо аажуухан эргүүлж хэсэгхэн хором сүмийн харснаа дуртай дургүй хөв хөв хуцна. Залуудаа улаан хүлтэй амтан урдуур хойгуураа гаргадгүй байсан басар босох тэнхэлгүйдээ бус сэтгэлийн мухарт буй өнөөх хоёр бишийг мэдснээс хойш босч боргох бол хар төвөг санагдана. Дүүнийг зөөлчлэн дулаахан нуруун дээр нь нэг хөх шиг бас нэг халзан хур хоёул зөрөөд хэвтчихэж. Хар нохой үр хүүхдийн тойруулж эрхлүүлэх хөгшин настай хүн шиг ийхүү хургашгны гэзбөрийг дулаацуулж номхон номой хэвтэх болжээ. Эмээгийн аргалыг өргөж буулган эргэтл ишиг хургнууд майлдан ирж тэдний хормой хотноос үнэрлэн зарим нь цоройн. Энэ муусайчууд өвсөн дороогүй болохоор өлсөж байгаа хөөр хийс. Уулын сүүдэр хүүшлээд хонь ирэх төгчээ. За орцгоо хүүхдүүд минь гэд зочдыг эхэлж гэртээ оруулаад өөрөө араас нь дагаж оров. Нутаг хошуунда өндөр дулам хэмээгдсэн энэ буурал эдүүгээ дал шахсан 14 хүүхдийг төрүүлж өсгсөн ээж гэхэд хөнгөн шингэн ануухан ажээ. Энэ агшинд гадаах гэрийн эзэд малаасаа ирж буй бололтой төдхөн хүү хүргэн хүүхэн мөн ач зээнэр нь уувж цуусаар орж ирцгээв. Эмгэн гал дээр цай зүглүүлж байтал бэр хүүхэн нь ээжээ за илв би цай хоол хий хэмээсээр шалмаг түргэн хөлгөөнтэй шавлхан бүсгүй халуу дүүхтэл галлаж удалгүй цай аягаллаа. Том хүү гочоо минь тус мэдэж тамхилаад ирсэн хүмүүст хандан за нутаг өргөө хаанав ямар хэрэгээр явна гэхэд бид аймгийн төлөөлөгчд байна. Айл амтнаар орж явна. Танаахныг зорж ирлээ гэсээр
нэг юм хэлэх үү байх уу гэсэн шиг хулмагнана. Залуу хүмүүс атал нүдний харц доохноор бөгөөд эдгээрийн гэмшиж халгасан царайнаас дулам гуай болон үр хүүхдүүдийн сонь улам босч нүд салгахгүй ээлжлэн ширтэцгэн. Дулам гуай илээд хүү гочоогийн амыг нэлээд хардаг учир явуулын хүмүүсээс нэг их юм асууж шалгаалсангүй. Шулуун шудраг ааш замтай гочоо дайны төгсгөлийн үр дүн болоод дүүнрийнхаа талаар ямар нэгэн сураг ажиг сонсхийг хүсэн хүлээсэн ч тэднийг эхэлж ам нээхийг хүлээлээ. Ямар тач дайн байлдааны талаар ямар нэгэн мэдээ хүргэх гэж ирснийг 5 жилийн хугацаатай дайны арын фронтод агтны хангалтын салаанд албаа нэр төртэй хаасан хүний хувьд сайтар мэдэрчээ. Гэвч өнөөх хоёр залуу бие рүүгээ харан харцаараа ярилцах зуур гочоод хандан тантай гадаа гарч уулзмаар байна гэв. Гочоо ээж рүүгээ эргэж нэг хялм хийснэ. За зорьсон хэрэг явдлаа шууд хэл. Юунд халгаж дөлөөд байна гэд шулуухан байрын царайтай тэр хүн хөмхийгөө 100 хөмсгөө зангидан завилгаатай хэвээр урагш дөхөн суунгаа зөөлөн дуугаар ярилцахыг завдлаа. Юу өршөөж үзнэ үү? Та бол 3 дүүгээ дагуулж улс их орныхоо төлөө цэргийн албанд мордсон билээ. Та 5 жил, таны дүү Гомб 8 жилийн алба хааж дайн байлдаанд улаан нүрээрээ оролцож, та нүхтийн хүчээр дайн дажин дуусч манайх ялсан. Өргөн олон монголчуудын өмнөөс баяр хүргэе гэсээр хоолой чичрүүлэн өвлөв. Чих сонсгол ухаан санаа эрүүл саруул Дулам гуай зүүн талаас аягтай цайгаа ууж дууссан ч аяга хоёр гардан алган дээрээ зөөлөн гихч эргүүлэнгээ. Хүүхдүүд минь ээ, та нар ямар юмаа нууж дүлгнээд байна уу? Надаас нуулгүй ярьж хэлээрээ гэж ямар тач төрөх нэг талд нь багтахыг хүссэн царайгаар харав. Албаны улсууд аргадангүй зөөлөн харцаар харж та тайван байхыг хичээж үзнэ үү гэж нам дуугаар хэлээд олон сайхан залуус буцаж ирж чадсангүй гэв. Дулам гуай хөгшин эгч нь хоёр муу хүүхдийнхээ сургийг гаргамаар байна. Үгсэн амьдын л мэдэх гэсэн юм гэж тэдний ам хэлийг суглах шахав. Дээд талд нь суусан залуу босч зогсон хормой хоолой нь чичирхийлэн байж хэлэхдээ Дулам гуай өршөөж үзнэ үү гэсээр түрүүхэн том хүү гочоод хэлсэн үг өгүүлбэрийг давтан зоригтойгоор ин өгүүлжээ. Манай Монгол улс Орос ах нартайгаа нийлж хамтран зүтгсээр аюулт дайсныг дарлаа. Энэ дайнд оролцохоор танайх чанар угаанх 4 сайхан хүүгээ цэрэгт мордуулсан билээ. Иймээс хоёр том хүү гочоо Гомб нар эх орноо хамгаалан тэмцээд эсэн минд буцаж ирсэн сайн мэдээ билээ. Харамсалтай нь баг хоёр хүү мандал сэрчин нар минь эх орныхоо төлөө ам бие үл хайрлан галын шугамд байлдаж баатарлаг гавьяа байгуулж дайсныг дарсан боловч энэ аимшигт дайны сүүдэр тусчихлаа гэж хэлв. Юу гинэ гэсээр зүүн талаас эгчин баймаар эмхтэй өндөр дуугаар лавлах явцад гэр дүүрэн харуусал гашуудлал болж нулимс асгаруулан агаар салхихгүй бүгчимдэг шиг боллоо. Мэдээ дуулгагч эх орноо амиараа хамгааллаа гэж хэлэх гэсэн боловч дуун гарч өгөхгүй. Ам нь хөдлөхөөс цаашгүй болж хоолой зангирв. Гэрт буй хэн бүхэн уйлалдан гашуудсаар удлаа. Гочоогой ээжигээ тайван байхыг анхааруулж хэлсэнгүй.
Тамхиа татаад бүрхсэн тэнгэрээд л хүрлийж бараантан таг дуугүй тонгойн суун. Тэр гэрт ганцхан хүн нулимс гаргаж орилж чарлсангүй. Харин ч үр хүүхдүүдээ тайвширхыг том дуугаар зандран хэлэх сацуу. Хүүхдүүдээ нэг нэгээр нь толгойг нь илж үнэрлэх зур. Албаны улс амьтан ирсэн байхад хүүхдүүд минь сэтгэлээ барьцгаа. Ер сайн муу ямар ч мэдээнд хүндэтгэлтэй хандах учиртай. Алив цэрэгт яваад ирсэн хүн байна да. Гочоо бос. Би ч мөн босъё гэв. Хүүхдүүд нь ч босоо зогслоо. Ээж нь гочоо хөө минь цэрэгт явахдаа гэр бүл үр хүүхдүүдтэй болчихсон байсан. Гомб нь цэргээс ирсэн хойноо бас гэр бүл зохиож манахаас арай жаахан хол нутгалж сайн сайхан л амьдарч байна гэсээр албан ёсоор мэдээд булгасан хоёр залууд хандаж. За ямар ч байсан цаад газрын дайн дууссан гэвүүдээ хэдэн цэрэг амь өргөдөв. Овоо хэдэн буцаж ирж чадвуугүй юу? Их хүний хувьд надад ямар л олиг байх вэ? Тэр мэдээж хэрэг хэцүү байна. Гаслантай байна. Хэдэн өдөр доод зовх татаад бүр болоогүй юм аа. Ийм л мэдээ дуулах байсан юмсан ч гэсээр цэлхэрч унтсан зовхны цаанаас гарах нулимсыг арьсаан цоолох шахсан хатингар ясан гарын хаалгаар зөөлөн дарж гар хөлн чичирхийлж царай зүс нь шандуурч буй зулын гэрэл лугаа болсноо гинтхэн засарч. За одоо яалтай билээ? Сууцгаа хүүхдүүд минь. Энэ хоёр залуу намайг сандарч, унж тусч, уйлж гашуудахаас нилээдхэн хайж эмээж байх шиг харагдлаа. Эмээн сэтгэлээ барья. Нэгэнт дайн дууссан юм хойно. Миний муу хоёр хүү яах вэ? Амнаас үнтэй их орондоо тангараг өргсөн цэрэг хүн үүргээ гүйцэтгэж яваад л энэ үз. Би 14 хүүхэд гаргасан хүн. Нэг нь ч өвдөж зовоож байсангүй. 4 хүүгээ цэрэгт мордсон хойно хань ижил минь өөд болсон боловч бид амьдрах гээд зүтгэжл явна. Үгснийг дагж үгдэггүй юм. Хорвоо эрэм бараантай шүү. Миний хоёр хүү амь алдсан байлаач цаана нь овоо хэдэн хүүхэд минь үлдсэн хойно яая гэхв химээгээд кэ өнөө мо нямын ганц хүү төмөр ирсэн болов уу гэсээр ихэд ярвайн царайжлангуу харцаар хариу хүлээтэл. Төмөр ирсэн. Би хаана гайгүй юу? Эрүүл ирсэн би байгаа да гэв. Эсэн мэнд эрүүл сарвал албаа нэр хүндтэй сайн хаагаад ирсэн гэх хариу сонсоод хөөрхийд. Миний өнөө мо хоёртой минь андалж үерхэд манайхаар л орж гарч гүйсээр том болсон доо. Төмөр бүр дурлсаар байгаад явсан юм. Айлын ганцхан хүү хөөрхий тэр л ирсэн бол одоо тэгээд бусд нь өөрөө мэдсэн хэрэгээ гэд нүүрэнд нь гэрэл гийх шиг болж амиргдсан хоёр хүүгийнх нь нэг босоод ирчихсэн мэт залбирав. Алив та нар одоо жаахан тайвширч үз. Энэ албаны улсад даруйхан унд хоол хийж өг. Олон айл амьтанд муу сайн мэдээ дуулгаж сандчиж дотор нь эмтэрчл яваа да. Эви миний хоёр жаахан хүүгээс ялгаа юу байх вэ? Хөөрхийс гэд гэм хийсмэт сууга өнөөх хоёрыг хараад зайлв нааша хүрээд ир. Бас л хаа газрын хүний сайхан үрс шүү дээ. Эмээн нэг гэсээр гарын хаалгыг танилгэж хошуу цорвойлгон дуудаад нэг үнсэж орхив. Энэ агшинд өнөөх хоёрын сэтгэл зүрх шимширч нулимсаа барьжадан шүд сууж дулам эмгнийг тэврээд уйлчхмаар болж хоёр хүүг нь өөрсдөө хөнөөчгсөн мэт гимшингүй байлаа. Дулам гуай хоймор авдран дээрээ зул хийж эрхээ гарган амдаа гөвтнөн майн уншин суух зураа.
Эвээ. Муу хоёр хүү минь ганцхан насны зөрүүтэй аяганы ах дүү юмсан. Ихэр хурах шиг салдаггүйсэн. Баг залуугийн гин цайлга юм болохоор айхаа мэдэхгүй хаа хамаагүй сагсуурч гүйж харайж яваад дайсанд буудуулчихсан л та чааваас. Халаг гэж. Энэ хоёр ах нь хашир юм болохоор айгүй бол юмны араар орчихсон байхаа чадхал юм гэж хэлээд гониглож гашуудсан үр хүүхдүүд ач зээнараа тэрвхэн эгшинд нэг инээлгээд авлаа. Гэтэл нэг хүүхэд нь ээж минь хүүхэд чиг юм яриад аашлаад бах юм. Ойлж унжихчгүй. Хаашаа ч юмдээ та минь гэтэл хөөе хүүхдүүд минь би ойлгох болоогүй. Ээж нь хонь хурганы цаагуур аргал түлээ түүж явхдаа нэг хад чулууны ард ороод уйлчихнаа. Нэгд энэ албаны хүмүүсийн сэтгэлийг бодоод байна. Хоёрт гэвэл би ганцаараа хоцорчихсан биш. Та нар минь бас байна. Ийм л хувь заяатаа санаж. Миний том хоёр хүү сайн сайхан яваад ирлээ. Баг хоёр хүүгээ эх орондоо өргөж өглөө. Лайланчиг гэхээсээ илүү өр төлөөс бидтэй. Эр хүн чинь улс орноо хамгаалах гэж л төрдөг юм гинлээ. Зарим үед хатуу байх хэрэгтэй. Зовлонг сөрдөг болохоос дагддаггүй юм гэж байн үглэх нь хэрэг дээрээ өөрийгөө болон өрөөлийг тайвшруулах хатан ухаан байлаа. Нутаг нугынхан өндөр дулам гуайг өрөвцөөр уулзаж, зовлонг нь хуваалцаж ярьж хөөрнө. Залуудаа олон хүүхэд гаргасан энэ хүн насны эцэст зовлон үзэж дээлтэйгээ хатчихав гэлээ чааваас гэлцэн. Зарим нь будаач гэхэд сахлаа будна гихчээр өгөөмөр өөдөө гэхэд арайчд. Нэг унжиж урваахгүй байгаа гинэ. Их хүн гэхэд арай муухай хатуу сэтгэлтэй гизгтэй юм гэж гэлцхэн ч би. Цуны ихэн сар гарч гол усаараа сайлсуу базаах үед хүм малын зоо тэнийж дайны дараах зовсон сэтгэл зуурхан чатуугай боргошиж байв. Сул гიშгэх байвч чанга гიშгэж алхна. Дээлийн бүс өр дотроо нэгэнт чангалсан ээж хээрийн салхинд буянт малынхаа дэргэд сэтгэл юугаа тэнэлгэх гэж ихт хичээн явсаар ийн ажээ. Угалзын нуурын ус нэгэн хэвийн давлгаалж, хос ангир нуурын захаар нь гунгамлдаж, малын цаагуур нисгийг хараачлан элдв бодлыг эргэцүүлнэ. Уулын жаахан нуурын айл хүний сэтгэлийг ихэд хөдөлгөмжээ. Тэрээр хонио услаад номхон хээр морио хөдлөн аажмаар угалзын дух тийшээ малаа хандуулж явтал унтаж хоцорсон хоёр ноолгор бор шиг чичгэнтл майлсаар ижил сүргийн хээ араас гүүгээд ирж яваа харагдлаа. Баг хүүн цэрэгт явдаг жилээ гар дээрээ цэцэг навч элдв юм өгч хооллосоор хүүхэд чиг ярилцаж эрхлүүлчихсэн залхуу хар хэмээх хар ямаа нь энэ жил ихэрлээд хөөрхий тэр хөгшин хар ямаа хахиа хаврын их зуднаар онд орлгүй эрсэдсэн аж. Хүний гараас угж хөхөж эр сайнда бусдын хөгтөлөнг хогшиж загссаар мөргүүлж сэжлүүлэн байж хөх ногоотой залгсан өнөөх хоёр ишиг ижил сүрг рүүгэн биш эмгний дэргэд гүйгээд ирлээ. Дотроо өрн эмтэрч өмөлдсөн гаднаа тэсч тэвчж яваа хөөрхий муу дулам гуайн гандж үжирсэн муу бор даавн тэрлэгнийх нь салбарсан хормойг урд хөлөөрөө маажиж малтаад эрхлэн цоролзно. Амнаас нь аг шавгийн анхлам үнэр хан хийж хайр инрэл горьдсон харцаар бүлтийдл ширтэн тормолцохтон
Ихэр хураг шиг ижилдэн торинсон хоёр хүүгийнх нь нүд, сэтгэл, хошуу, ам, гар хөл мэт бодогдов. Дулам эмгний хоёр чих хазрыг халуун оргитол долоолон мөрөөд нь зэрэг зэрэг асав. Эмгэн өнчин ихэр ишгийг хараад дотор нь эмтэрч өөрийн эрэхгүй хурсан нулимсаа асгарууллаа. Дилэн хөхөөгч эвлэх ихгүй болсон энэ муу хоёр нялх адгуус амтан намайг ингэтэл их мөрөөсөх атал. Миний дотроос үүсч, дороос унж, ингэрт эрхэлж, ижилдэж өссөн хоёр хүү минь хизээч ирэхгүй гэж бодлох хийлээд хөрхий эмгний арга барагдан ихэр ишгийг эрхлүүлж суув. Дулам эмгний сэтгэл зүрхийг толдсон дээд их тэнгэр малгайн чинээхэн хар үлнээсээ хэсэгхэн бороо оруулаад сэтгэлийн засч байна уу гэлтэй хөх тэнгэрт алтан наран түүний гадна талаас аргадангүй төөнж илбэв. Хужир салааныхэнд налааж тогтох хонь сүргийн дээгүүр солонго татаж тэртээ цаадуулын тагт хөхөө донгодно. Хажуухан талд дулам эмгний цүдгэр гизтэй хоньны хээр морь шир хийлгэн борог зулгааж нялх ногооны шүлсээр ториглоно. Цуны өдрийн ийм их хөг аялгуу өндөр дуламгайн өр зүрхийг улам бүр өнчрүүлж нөгөөтэй зовлон зүдгүүрээр нь даажигнаад байна уу даа гэмээр болж байтал чихэнд нь хэн нэгэн шивнэх шиг болов гин. Ээжээ, хоёр хүүн улаан нүрээрээ толдон барин би бараагүйсэн бол дайн дуусч бид ялахгүй байсан шүү дээ. Таныхаа ач гуч нь болж төрнөө. Миний ээж тайван амгалан байж угаарай гэж хэлэх шиг болоход өндөр дуламгай сэтгэлэн барьж шийдмэгхэн ухсхийн бослоо. Тайлбар: миний өвөө пүрэв жалын гончиг 3 дүүтэйгээ дөрвүүлээ араараасаа цэрэгт мордож дайнд оролцсон боловч дүү П Бямбаж авн 8 жилийн алба хааж иргэн иржээ. Харин хоёр дүү П цонхлон П сундуй нар нь цэргээс эргэж ирээгүй гэдэг. Дайны хүнд хэцүү жилүүдэд өвөөгийн эцэг энэ пүрэв жал насан үйд болжээ. Ийхүү хоёрын хоёр хүүгээ алдсан өндөр буурал ээж цэнд болон түүний гэр бүл үр хүүхдүүдийнх нь гэгээн дурсгалд зориулав. 2020 оны 3 дугаар сарын 18. Зохиолыг бичсэн Хумбарын Батманд. Уншсан Эрхэнбаярын Батторж.